Монгол Улсын хурлын гишүүн Төсвийн байнгын оройн дарга Хүрэл Баатар өнөөдөр Олон Улсын валютын сангийн Монголд суурин төлөөлөгч Нил Сакер, Олон Улсын валютын сангийн Аз Намхан талан газрын Монгол Улсын хариуцсан ажлын ахлагч Коши Мата тэргүүтэй төлөөлөгчтэй уулзлаа. Уулзалтынд төлөөлөгчд Монгол Улсын эдийн засгийн өнөөгийн нөхцөл байдал цаашид авах арга хэмжээ алхмын талаар санал хэлцэх зорилгоор уулзаж байгаагаа илэрхийлсэн. Төсвийн байнгын оройн дарга Хүрэл Баатар төлөөлөгчтэй Монгол Улсын төсөв эдийн засгийн байдлын талаар ярилцсан, цаашид авч хэрэгжүүлэх бодлогын шинжилгээний талаар санал хэлцлээ.